Эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэе. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд Монгол улсын иргэн эрүүл мэндийн улмаас очиж болцсохгүй санхүүгийн эрсдлээ хуваалцах зорилгоор эрүүл мэндийн албан журмын даатгалд заавал даатгуулна гэж заасан байдаг бөгөөд иргэн нь эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг энэ хуулиар тогтоосон хугацаанд төлөх үүрэгтэй. 2019 оноос хойш эрүүл мэндийн даатгалд хамрагдаж чадаагүй иргэд маань нөхөж төлж болдог бөгөөд тухайн жилийн хөдөлмөрийн үсний доод хэмжээнээс 1 хувиар төлж ямар нэгэн торгул алдан төлөлгүйгээр нөхөн төлж болдог байх нэ. За мөн бас эрүүл мэндийн даатгалд гадаад иргэн хариалтгүй хүн өөрөө хүсэл эрүүл мэндийн даатгалд хамрагдах боломжтой. Тэгэхээр гадаад иргэн хариалтгүй хүн маань тухайн жилийн хөдөлмөрийн үсний доод хэмжээнээс 2 хувиар бүтэн жилээр төлнө. Эрүүл мэндийн даатгалд бүрэн хамрагдсан Монгол улсын иргэд маань эрүүл мэндийн даатгалын ерхий газартаа гэрээ бүхий 2400 гаруй улсын болон хувийншлийн эрүүл мэндийн байгууллагуудаас сонгон үйлчлүүлж эрүүл мэндийн төслөмж үйлчлэгээний нийт зардлын 70%-ийг эрүүл мэндийн даатгалын сангаас төлүүлдэг. Харин эрүүл мэндийн даатгалд хамрагдсан гадаад иргэд нь эрүүл мэндийн төслөмж үйлчлэгээний нийт зардлын 20%-ийг эрүүл мэндийн даатгалын сангаас төлүүлэх боломжтой.